баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр бид нар цаг үеийн асуудлаар зартын дундаа Эрдэнэ түүлдүүрийн маргаан болоод уйтлахын гэрээтэй холбоотойгоор зочны ирсэн баа. Тэгэхээр зочны та бүхэн танилцуулъя. Улсын хурлын гишүүн Баасан Хөв хүрэлцэн ирсэн байна. Юуны өмнө бас суралцахыг хүлээн авсанд баярлалаа. Та бүхэн энэ өдөр мэндийг хүргэе. За эхний асуулт. Өнөөдөр арбитражийн шүүхтэр Эрдэнтийн 51-ийн асуудал 51-ийн хувьтай холбоотой асуудал явж байна. За энийг Монголын төрт төлөх ёстой. За тэр дундаа Эрдэнэ түүлдүүр төлөх ёстой гэсэн асуудал бол тавигдчих байгаа. Та тэгвэл яг энэ дээр ямар байр суурьтай вэ? Монголын төр төлөх ёстой юу? Энийг бол анхнаасаа би байр суурь хэлээд байгаа шүү дээ. Эрдэнтийн одоо стандарт мангатай холбоотой. За тухайн үед 51 нь Монголын одоо өмч 49 орсын өмч байх үед энэ 109 сая долларын үр болсон юм байна. 2007 оноос одоо 2011 он хүртэл удаа дараагийн үйлдэлээр нийтдээ 171 сая долларыг зээлээд 51 сая мөрдсөн байж байгаад тэрний хүү торгуулгыг одоо сар болоход 1 сая доллар бид 1 сая доллар тийм. Тэгээд ингээд яваад байгаа. Тэгэхээр энэ асуудал бол нэгдүгээрт нь бол энд ажилчид буруугүй, энэ Монголын төр буруугүй, татвар төлөгчид буруугүй. Тэр утгаараа энийг бол буруутай хүмүүс нь төлөх ёстой. Хэний хэлээд байна? Буруутай гэдэг гэж. Буруутай гэдгийг хоёр талаар бодсон шүү дээ. Нэгдүгээрт нь бол одоо энэ маргагч хоёр тал бол нэг тал нь бол энэ бол гар үсэг хуурамч. Гар үсэг хуурамч учраас энэ бол Эрдэнэ түүлдүүр төлөхгүй. Бид өөрсдөө зайлсан юм чи бид төлөе гэж байгаа. Аа гэтэл замдан шатар гэдэг хэрэглэх газрын дарга надад болон усын хурлын нэр бүхий гишүүдэд өгсөн альбисны хариу дээр бол 231 сая долларыг Эрдэнтийн дансанд байсан тэрний 171 сая долларын одоо ерөнхийдөө үе шаттайгаар хадгаламж банк руу шилжүүлсэн гэж байна. Тэгэхээр данс ашиглагдаад стандарт банкны мөнгө байсан юм бол тэр гар үсэг байсан байгаагүй хамаагүй тухайн үе үдэртлгүүд яагаад мэдсээр байж тэр хүмүүс рүү мөнгө шилжүүлвэ. Энэ утгаараа туудсын дарга суугаад Эрдэнэ түүлдүүрийн захирал одоо ган зориг. За цаашлаад одоо хөл хилцээний дарга мөнгө чаргал гэдэг хүмүүс шалгагдах хэвээр. За нөгөө талаас нөхдүүдийн хилж байгаатай адилхан аргад гар үсэг нь мадгүй хурамч гэж үзье. За хурамч гэдээ үсэх юм бол одоо жишээлбэл хүн өөрийнхөө ахыхаа байшинг барьцаалаад нэг хүнээс зээл авъя гэх юм бол тэр байшингийг нь ядаж мөнгө өгч хүмүүс нэр үсэх нь үсттэй. Харна үсттэй. Тэр хүмүүстэй нь уулзсан үсттэй. Шууд уулзахгүйгээр л за энэ бичгийг хараал ингээ өгцөн гэдээ үсэх юм бол стандарт банк өөрөөсөө манай энэ хадгаламж банкны хүмүүстэй хөдөлсөн байна гэж харагдгаа. Нэгсэн доо тэр гол хөрөнгө оруулагчтай хүлэгдэх маягаар манай тээр ирж мөнгө угалт хийсэн юм уу гэж харагдчих. Тэгэхээр стандарт банкны тухайн үеийн одоо удирдлага тухайн үеийн хилцэл авч исэн хүмүүсийг шалгах хэрэгтэй бол. Тэгэхээр аль ч утгаараа байл гэсэн буруутай эдгүүд нь тодорхой. Тодорхой байгаа үед хэн төлөх вэ гэж одоо юу гэдэг юм ярих шаардлага болж байна л да. Тэгвэл за энэ асуудалд та бол ингээд дэллэлэр хэлээд байж тэ нэр заагаад бүр хэлээд байна. Гэтэл нөгөө талаасаа шалгуулах хэрэгтэй хүмүүс өнөөдөр төрийн Монголын хамгийн дээр одоо залгарцсан сугалт байгаа шин. За нөгөө биднэрээс ялангуяа үнцэн хуулийн цэцэд дээр бол мөнгө тэнгэрэн тэрнээс дээр бол ямар нэг алан тушаалтан байхгүй гэж. Цэц ер нь бол яг хөө цэц бол Монгол улсын үндсэн хуулиар байгуулагдсан байгууллага тийм ээ. Тэгэхээр тэр утгаараа бол цэц бол өнөөдөр үндсэн хуулийн зөрчлийг хянах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр цэц намайг одоо чинь шударгаар ажиллаа гэдэг шударга юм ядлаг өнгөт нь намын хурал хийлээ төрийн ордонд энэ бас үгийн энэ асуудлыг шалгаж гэдэг юм яриад байгаа. Тэр бол нэг одоо юу гэдэг асуудал биш. Хамгийн гол нь миний гайхаад байгаа зүйл нь одоосаа ган тулгын асуудал боллоо шүү дээ. Тэр нь яасан бэ гэвэл нөгөө хуулийн хурал гэдэг шиг нөгөө юу болсон бэ гэхээр нөгөө улс Монгол улсын ерөнхий прокурорын хуулийн заалт үндэслээд ордог байсан тэр нь хүчин болгоцсон. Гэтэл цэцгийн хөлн дээр бас яг айлхан тийм залд байгаа шүү. Өөрсдөгөө хүчингүү болгоогүй их хурлынхаа хүчинг болгоцсон. Тэгээ их хурл нь одоо юу гэдгийг тэр хуулийн залтыг хэрэглэх хэстэн байна л та. Тэгэхээр иймэрхүү одоо юу гэдгийг энэ улс төрчөөд байгаа болохоор өнөөдөр энэ цэцэд шинжилэл орох шаардлагатай юм шиг харагдаад байна. Дараагийн асуудал оюу толгон ордыг ашиглах за хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилтийг шалгах энэ ажлын хэсэгт бол байгаа хүмүүсийн донд та ганц хуульч нэг тий. Тэгэхээр энэ өгүүлнээсээ би танаас асуумаар байна л да. Ер нь бол энэ ажлын хэсгийн одоо яг үе шатнд хийж байгаа ажил нь яг юу вэ? Ямар урагштай? Яг хаа ажлын хэсэг бол ерөнхийдөө 3 удаа хуралдсан байгаа. Миний ойлгочоор эхнийх нь бол мэдээж
дэд ажлын эсгүүдэд томилох. Хоёрдугаарт нь гадаа гудамжинд маш олон ухаантай хүмүүс байгаа шүү дээ. Шинэ Ганбаатар мэт. Тэгэхээр тэр ухаантай хүмүүсийг бас оруулах хэрэгтэй гэдэг. Тэдний дэд ажлын эсгээ өргөдгөө. Дээрээс нь нөгөө төв компанид арт бизнесний одоо тэр Рио Тинто хоёулаа одоо төв компани арт бизнесний нөгөө ажлаа танилцуулах. Танилцуулах гэдэг нь ямар утгатай вэ гэвэл өдөртөмжөө өгч юм. Бид нэр ийм шалгана. Анар ийм зүйл шалгах байгаа зүйл дээр тайлбар мэдээллүүдээ өгөх үүрэгтэй шүү гэдэг. Одоо нэгсэн дээр төрийн зохиох хэсний мэдээллийг аль бисаар хүргэж гисэн. Одоо маргаашнаас дэд ажлын эсгүүдэд 5 бац учраас тэр хүрээллийн хүрээнд дараа шалгах ба. Ер нь бол та бүхэн мэдж байгаа энэ бол 2000 одоо 5 оноос эхэллээ шүү дээ. 2005 оноос хойш байгаа олон бичиг, байранд гэрээ тэгээд олон төрлийн бас байгуулга дээрээс нь одоо юу гэх юм мэрэгжлийн зэрэгжлийн төв байгууллагуудын дүгнэлт их хурлын доктор гэдэг өчнөө цаасо. Тэгэхээр энийг бас уншиж танилцах хэрэгтэй. Тийм учраас ойрд бол ерөөсөө цаастай суралцсан ажлууд хийж байна. А ой толгойг нэгэн сөхж байгаагийн хэрэг юу гэхээр төлөөлөл удирдах зөвлөл за тэр тундаа Монголын ерөнхийлөгчээр ажиллаж исэн экс ерөнхийлөгч баг ондийг төлөөлөл удирдах зөвлөлөөс одоо хасах ёстой гэж таавал хэд хамгийн өмнө мэдэгдчихсэн. Яагаад? Гэхдээ ер нь бол бид нар нэг энэ Монгол төр нэг өөрийн гэсэн нэг жишгтэй болмоор юм байл. Одоо бид чинь нэг дөрвөн ерөнхийлөгчтэй тав дахь нь одоо энд дээр суулж штэ. Тэгэл нөгөөдөл нь төрийн хамгийн өндөр албаншаал ерөнхийлөгч. Тэгээ ерөнхийлөгчөө буунгуудаа эсвэл гадаадын компанид очиж зөвлөхөр ажилчдаг. Эсвэл гадны гар хөл юм шиг гадаад дотоодор зугаалаад казинодод идэх. Эсвэл одоо юу гэдгийг нөгөө нэг би одоо л ухаан орлоо гэх тийм ээ. Одоо үйл ядуулаад тийм ээ. Тэгээд юу гэдгийг төргүй юм шиг үндсэн хөлмөл байхгүй юм шиг ингээд галзуу солиод юм шиг яриад яваад байдаг. Тэгэхээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дэргэд орон тооны зөвлөх гэдэг юм уу орон тооны бас зөвлөх гэдэг тэднийхэн мэдлэг оюу ухааныг авъя. Тэрнээс биш эднэрийг ингээд нэг ажилгүй болгоцсон юм шиг тийм ээ. Нөгөөдүүл нь төрөөс насан туршдаа цайл авдаг. Насан туршдаа шүү дээ. Тэгээд төрөөс хамгийн өндөр мөнгөөр байр сав байруулдаг. Тэгсээр нэ ингээд өчнөө өндөр мөнгөтэй мөнгө өгөл нөгөөдх нь одоо тэр нь ажил хийдэг ч юм уу хийдгүй ч юм уу ажлын хэсгээ дуудаа за 34% өнөөдөр төлөлд цугж байгаа хүн таа байна. Танаас одоо юм асууя гэхэд юу ч өгдөггүй. Нөгөө залуучууд нь үгээр ухаантай хүмүүс чинь бас бид нар тэр хүний нүдэнд бол жижигхан харагдаж байгаа хэл та. Тэгэхээр тийм томорсон хүмүүсээр ажил хийдэг болохгүй байхгүй. Тэд нар чинь Монгол төрийн төлөөдөө тэнц сууж байгаа учраас ядаж зэмлэмэр гэж шээ. Ядаж загнамар гэж. Ерөнхийдөө хэлсэн үгний чи одоо загн зэмлээд явах чаашээ. Тийм учраас өөрөө ухамсараар болж байгаа хэрэгтэй. 100 сая доллар гэдэг чинь тэр хүнд одоо юу гэдэг юм их мөнгө бид нар чих мөнгө. Гэхдээ тэр хүн өнөө бас Монголын төр төр хүнийг ядуу хайлгаагүй шээ. Тийм учраас одоо юу гэдэг юм энийг бол эхний хэлж солихно. Энэ ажлын шаардлага. Одоо яагаад вэ гэхээр би одоо чиглүүд би ажлын хэсэг аж шалгачаа гэснээр өдөр болгон гүйчих жоо ойд толгоор уулзаад хүү яали та нарын энэ одоо бичгүүд нь яаж байгаа юм бэ? Энэ бичгэн юу юм бэ? Али энэ чи одоо нэгэд тэр татварын баримт үзээд хэлэхээр чинь явахгүй нэ гэж. Энэ туцаараа дамжуулаад хайцхан дэлхийн жишээ штэ. Тэр 34-ийнхээ төлөвлөлөөрөө дамжуулаад манай их хурлын гишүүнд ийм мэдээлэл хэрэгтэй байна. Ийм зүйлийг та нар гаргаж өгсдөг гэж. Тэгэхээр одоо юу гэж хэлэх юм да одоо залуу хүн шиг үлгээл тийм ээ. Аа баган дугаа найшаада та инглиш бас юм чинь төрийн өсцүүд харахгүй штэ. Өнөөдөр олон нийт ингэж харж байгаа ой толгон гэрэтэй холбоотойгоор айлхтаа тэмцэх газар хөдлөлт ихэлээ олон хүнийг одоо баривчлаа гэдэг. Тэгэхдээ л энэ асуудал дээр ой толгон төлөөлөл удирдах зөвлөл ямар нэгэн байр суурийга илэрхийлэхгүй байх. За байр суурийга илэрхийлэхгүй юм хэд ер нь яагаад таг байгаад байна гэсэн юм шүүмжлэх бас хэлээд байна л да. Уу одоо би энэ ой толгоотой одоо нэг зүйл боддгийн. Манай одоо зарим ухаантай хүмүүс байгаа штэ. Юу гэж хэлдэг вэ? Оюуд толгоо одоо бид нэр өөрсдийнхөө байгалийн байлгыг өгчгөөд 34% ядаж өмгөө авах хэрэгтэй байсан шүү дээ. Энийг 51 болгох хэрэгтэй шүү дээ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр одоо материал үзэхээр бол юу гэвэл 34% бид өмгөө авсан юм байна. А 66% тэд нэр одоо бас өмгөө авсан юм шиг. Тэгэхээр яасан бэ гэвэл нийлээ зээл хийчихгүй. Нийлээ зээл хийсэн учраас Rio Tinto гээ одоо тэр зээлээр өнөөдөр 34% бид төлөе, 66% тэд төлгээд нэгсэн доо нэг хамтарсан компани гэдэгээр ингээд өрөнд очиад байна шүү. Тэгэхээр тэр 34%-ын бид энэ өрөө төлөх ёстой юм уу, төлөх ёсгүй юм уу? Яг зээл хийхдээ тийм ээ. Ард түмэндээ одоо юу гэдгийг
ийм байжтай болох нь болохгүй гэж ярих хэрэгтэй шүү дээ. Тэр утгаараа өнөөдөр юу гэх юм бол тэр 34% гэдэг чинь одоо нэг нүгүүлэхэд бол маш хариуцлагатай. Маш одоо чухал мэст байхгүй юу. Тэр утгаараа өнөөдөр зүгээр нэг альбом тушаал биш, цалин биш. Энэ бол гол нь очиад тэр нөхдөвтэй уулзаж яарч бид нар одоо наз та бүхэн нийлээд очиод нэг газраас очиод тийм ээ зээл авах гэж байгаа бол яаж хоорондоо яарч хэлж ёстой, энийг өгөх ёстой юу вэ? Юу байцаах юм байцаахгүй яа. Зүгээр л очиод чиг чигэрэг байгаад ингээд явчихдаг юм байж болохгүй шээ. Энэ тачрам та хуульч юм гэдэг үднээс нь асуумаар байна л да. Ер нь хуулийн тийв заасан байдаг юм. Монгол улсын ерөнхийлөгчээр ажиллаж байсан хүн гадны компанид ажиллаж болно болохгүй гэдэг ч юм уу иргэцэн зохицуулалт тийв үуч заасан байна. Өмнөх парламентын үед би уулна нэг хууль өргөн барьсан чинь уянга гэдэг нөхөр гарч ирээд одоо гишүүн байсан уянга штэ. Бас нэг хууль нэртэй юм гаргаж ирээд ингээд хууль ингээд байхгүй болгоц юм л. Миний яриад байгаа юм болохоор Монгол улсын ерөнхийлөгч гэдэг бол төрийн тэргүүн. Бидний аав гэсэн үг штэ. Тэгэхээр нөгөө аав нь байсан хүн хурж ирээд бид хашаа цэвлээ суугаад байхаа тий а хүүхдүүд нь том болцсон. Оо остой ирээ цэвэрлэмэлгээ гүйлгээд иж болохгүй зүгтэй. Тэр утгаараа зөвлөх маягаар үндэсний аюулгүйдлийн зөв дэргэд байгаа. Тийм ээ орон тооны үсрэх маягаар тэгээ угаасаа төрөөс цалингаа авдаг юм чинь. Тэгээ байж яа гэдэг хуулиар явахгүй юм бол өнөөдөр асар чухал гоё юм хийсэн зүйлээ өөрсдөө үгүйсгээд байгаа байхгүй. Жишээлбэл манай одоо жишээлбэл яг харахгүй хэлэхэд инкор тав ингээ хаа мундаг юм шиг яг их хөрийг тэгэлсэн, мянганы замыг тавьсан, одоо юу гэдэг үдийн цай хөтөлбөрөөс олон сайхан юм байна. Тэгэл одоо сүүлийн үеийн нөхцөл байдлыг харахаар нөгөө сайхан юм аа өөрийнхөө гараараа баллаад байгаа. Тэгвэл оюуд толгой гэрээ намайг тийм ээ би энэ оюуд тол намайг огцруулснаас болоод оюуд толгой гэдний л булгаалцсан гэж бодлоо юм байна. Яг тэгэхээр үндэсний аюулгүйдлийн зөвлөл энэ чи стратеги орд учраас үндэсний аюулгүйдлийн зөвлөл хий гэдэг чиглэл өгөхөд тэр нь цаашаагаа явдаг байна. Үндэсний аюулгүйдлийн зөвлөлийн шийдвэр гарсан байхгүй. Тэгээ гарахтаа бүр маш тодорхой гарсан байгаа шүү. Тэгээ өөрөө бас энэ тухай ярьж байсан цаад нэг нийл болгоё барийг. Тэр мэрийн ингээ харахаар бол за жишээлбэл одоо таван толгойд над бий л байсан бол энэ таван толгой хөөр байлсан. Тэгээ борог олд юу басан юм. Энэ одоо 12 мянган тонн нөлөөд 40 мянган тонн юу 12 тонн нөлөөд наа 12 тонн алтыг одоо тэр нөхөр яаж авсан юм? Бичлэг ингээд нарийн юмнууд яриад байж болно. Тийм. Тэгэхээр би асуултанд хариулт авъя. Монгол Улсын ерөнхийлөгч хуулинд байхгүй шүү дээ. Одоо байхгүй учраас зохицуулах гад. Хууль өргөн байхаар ингээд байгаад байгаа юм л та. Би одоо ерөөсөө энэ бол юу гэх юм бол хууль би дахиад өргөн байх. Тэр хуулиар одоо энэ ерөнхийлөгч, ерөнхий сайдын хурлын дарга энэ нөхдүүд манд дэмжээсэй гэж үгсээд байгаа. Ягаад гэвэл Монгол Улсын үндсэлэн дээр ганцхан зүйл байна. Ерөнхийлөгч байсан хүн 2 удаа нэр дэвшэх хэрэгтэй. Тэрийг хэн дэвшүүлэх вэ? Нам дэвшүүл. Нам дэвшүүл. Тэгээ нам дэвшүүлээ л та. Тэгээд тэр болтол 50 хүлээж авах хэрэгтэй шээ. Та Монголын төрөөс ерөнхийлөгчээр ажиллаж исэн хүмүүсийг өсгөөгөө гэж хэллээ шүү дээ. За энэ нь бол нэг зүйлээс баттай болж байгаа лоо гэж хараад байна л да. Ягаад тэгэхээр хөрөнгө орлого мэдүүлэг. За үүнийг бол харахад ерөнхийлөгчийн түүхэнд ажиллаж исэн хүмүүсээс одоо нөгөө дөрвөн ерөнхийлөгч те эдгээр хүмүүсээс хамгийн их ашиг орлоготой ажиллаж байгаа нь бол экс ерөнхийлөгч Багван тухай юм байлээ. 252 сая гэсэн мэт л да. Тийм. Бас болж байгаа л да тийм ээ. Тэгэхээр хувьд хэлэхээр дахиад хэлээд тань л да. Ийм их орлоготой байна гэдгийг тэгэл дахиад нөгөө мөнгө мөртөө шалгаал үзэх хэрэгтэй. Би бол юу гэж бодож байгаа бол Монгол төрөөр дүтээ одоо юу гэх юм төрийн цалин аваад амьдралдаа нэг бизнес хийж үзээгүү нэг түүц ажилуулж үзээгүү зах дээр зогсоо тийм ээ одоо утал хувцас зарж үзээгүү хям бид нэр чи 90 онд чи тийм байсан шүү дээ хям зардаг таалах зардаг борц зардаг байсан. Тэгэхээр тийм юм хийж үзээгүү хүн гинт баяж чинь гэдэг чинь болоо ноцтой шалгах хэрэгтэй. Магадгүй зүгээр цааш илэртэн зөрөвчж байгаачлан тэтэм үгээр за мөн тууцынхаа гişүүний цалингаар 252 саяыг бүрдүүлж байгаа гэж. Үзэх хэрэгтэй. Худлаа байвал тийм ээ. Юмиг ингээд нэг скандалтад орхиж болохгүй байхгүй. Сайн ингээд шүүх гээд ялсан өчнөө тийм ээ. Сая доллар модор гээд гэсэн одоо тэгэл алга боллоо. Нэг сэдвийг нөгөө сэдвэр зохиж алга болгоод байгаа. Энэ нөхцөл байдал чинь болохгүй юм аа. Тийм учраас юу гэх юм бол энэ сэдв болгон заавал хариултаа авахгүй юм бол сүүлдээ эн чинь нийгмийн хувьд хаос болоод энэ нэрэг бухимдал болоод бухимдал нь эргээд юу гэдэг тэмцэл болж хөвөрдөг байхгүй. Тийм учраас бүх сэдвийг шалгах хэрэгтэй. Бүх сэдвийг үзэх хэрэгтэй. Тэр одоо очирт өвдө амиа алдсан бяцхан охноос эхлээд
тийм ээ. А нийгмэрээ шуугаад байсан. Энэ утааны асуудал гээл. Энэ одоо хүчирхийллийн асуудал гээл. Дараа нь одоо оюуны толгойн асуудал гээл. Эрдэнтийн асуудал гээл. Асуудал өдрө болгон гардаг байж болно. Гэтэ шууга зогсох биш, шалгах хэрэгтэй. Шүүгч нэрийн асуудал гээл. Шалгах. Мэдээж бид нар ямар нэгэн юмгүй байл зоргийн хэрэг гээл, тийм ээ. Шалгахгүй ингээл дараа дараагийн сэдвээр ороод ах юм бол шийдэлгүй юмнууд үлдээд байна. Шийдэлгүй юмнууд ч иргэд а тэгээ худлаа үйл шууд олон нийтэд мэдээл. Энийг ингээд үздлээ. Ийм нөхцөл байдал гарлаа. Энийг ингээд шийдлээ гэж ярихгүй юм бол нийгэмд төр шийдлээ хүлээсэн юм чи сүулдэ бүх хөндлөгийг ялгадаг. Та шийдлээ авч ин одоо нөгөө багынд эргэлэгчээс нэг тууд заасан чийлүүл яг гэдэг ийм юг хүсэлтийг бол цогод. Өгцөн байгаа. Тэгэл бүрсгүйл харах болж байгаа шүү дээ. Ягаад гэвэл энэ чинь засгийн газрын шийдвэр. Монгол улсын засгийн газрын сайд нарт ерөнхий сайдаас бусад сайд нарт хяналт тавих эрх нь их хурлын гишүүнд байсан. Тэрийг бас манай зэц нөгөө баяр цогтоос болоод тав далыг авч унаад байх болгоцсон шүү дээ. Тэр үед баяр цогтой би өргөн барьж байсан. Та нар санаж байгаа. Тэгэл нөгөөдөл чинь тав дал болоод явсан. Одоо баяр цогтойг нийгмээр нь муулаад тэгэл явчихсан шүү дээ. Маш их баярлалаа танд. За. Хөтөлбөр урагдчихжээ.